we go again. Хоёр удаа гордосоо ирчихлээ шүү дээ. Одоо бүр амар хэцүү байгаа хэрэгтэй үрдэн. Гэтэ ихтер нь байгаа мөртлөө биш эхнэрийн намарсан мөртлөө эхнэр нь хүцэн хангалтгүй байсан гэж юу яач юм бэ? Тийм байх тий. Хангалтгүй байж. Yes. За яаж гэсэн очиод эхнэрийнхэн зэрэг. Гэтэ эхнэрийг нь ямааш эсэ эцээ эцэд аварж болдог юм байна гэдэг нь гоё юм аа. За одоо энэгээр тоглоё. А энэ харчиж байгаа юм биш түүхтэй зам руу орж байгаа. Өө тий дуусан гүш ямар навшин гарна. Нэг ань хийгээд аа хамаг юм нь ингээд яачж байгаа юм биш та. Оо энэ юм дээр нэг юм нураацсан юм шүү. Оо бүхээр хөөр. Оо дахиад оо. Энэ юм надаа угаасаа анхнаасаа л таалагдав. Тэр нь ч бас сая амар уралсан. Анхнаасаа л энэ мөд энийг анч надад таарал таалагдав. За, we can do it. Let's go. Йой. Тиши хүрээ дээр хонгор минь. Очлоо хонгор минь. Тэрара ингээд бебиг алдчихсан мөн үү? Тийм байна. Машины нартаа бэб. Арахгүй шнө. Дээр нурга унтсан юм чинь. Оо. Тэрара. Юу гот байгаа юм бэ? Аа, бэлэг. Тийм л бэлэг өгч байгаа юм байна. Амхандаа нөгөө нэг сэтгэлийг нь засчих гал өрхий. Тийм байна тий. Энэ хөрхөн замчилтгэн бас өрхий юм тий. Ингээд жижигхэн нэг од чиг нэг. Юу бол цаашаа байна. Мишэл авахгүй юм байна. За. Аа. Дэв тэнцээ биш үү? Жигэрэ. Жигэр. Аа. Одоо иш орох юм шүү. Тийм байна. Юу юм бэл? Аа, ийм болсон юм биш үү бэ? Аль хэвшээ болцсон юм биш үү? Сайн нөө өгсөн бэлгэн нь шүү дээ. Энэ бэлгэ өгсөн шүү дээ. Аа. Хөө бэбигээ угаасаа алдаад удаж байгаа юм биш үү? Тэгээд төрхийн амтан ийм зургийн юу өгөөд эхнэр нь тэгээд зөгээ зураг зурдаг болсон юм биш үү? Бэб тэт шиг аад та онгойлгох юм байвал онгойлгох чи гэж үү? Харин тийм. За одоо угаасаа. Бэб над чи. Оо. Айш ч орцсон шүү дээ. Тинч ч нөгөө нэг бэбиг алд зөөлж байсан шүү дээ. Тэр тэг тэч би нэг бодотох юм. Та нар ч гэсэн бодчихъя. Аа. Тийш очиж зурж болно гэж зааж өгч байгаа. Тэр хийм. А нөө зур. А нөө анчим шт. Алуурчин. Алуурчин. Нуха беби нэрг үзээ ядагч. Хосуудыг алгач. Шуу буудагч. Michael! What have you done? You shot her! She's not moving! You've killed her! Тийш чицэр. Аа, хотон эндээс амар гоё харагддтай юм шүү дээ. Тийм байна тийм. Аа, тэгээ зайлвал ингээд зураг зураад ингээд сэтгэл нь арай засраад гайгүй болж исэн биз дээ. Ер нь бол. Тийм байна тийм. Тийм. Тэгээд ер нь гайгүй болоод тэг бибитэй болцсон байсан байна. Гэхдээ тэгээд бибитэй болч чадаагүй. Тэгээд ер нь сэтгэл санаа нь засраад гайгүй болоод зайлвал тэгээд айгүй ингээд улам их хайртай болоо. Тэгээд нөхрийгээ баярлуулъя даа гэд бэлэг аваад тэгээд тэр газарт очиж бэлгээ өгөө. Тэгээд бас болцсон юм байна л та. Тэр анх бибитэй болцсон байсан. Энэ болохоор хоёр дахь беби юм бо. Нэр тийм шүү дээ. Жирэмсэн болцсон байсан шүү дээ. Тэрийг би яагаад ч мартчихдах юм. За.
А, за одоо харин шүү дээ. Энэ амир хөрхин те ингээд юу болсон ингээд нэг хөрхин ингээд илүү тутаа юмгуу зүгээр ингээд харуулж байна. Тэгээ харвас айгүй ойлгомжтой гоё ээжтэй нэг надж байгаа. За за одоо тэнийг амтчин. Энэ үр тоглоомор. Тоглоом шууд бууга өөр бууга бууныхаа бүксийг өөрлөн харуулж байгаа нүрэг үзв. Окей. За сейфер. За, ёй. 3 цагийн үед одоо ингээд болж байгаа үйл явдал л та. Аа, за ингээл юм. Яг мундаг амчин удамтай хүн юм баха. Гэр нэмэр зү юм тий. Амт. Пүү. Өөрхөн асан амт нэг шиг өгд юм бол энэ дотор. Нүдгүй болохоор ч бас жоохон эвгүй юм байна. За. Ямар олон амтаа агнавэ? Аа, зүсгэл баглаа оролдов. Аа. Аа, тэгээд энийг авах гэж бодоод байгаа. Ийм болгоо учир чадсантай аа гэж би. Ядаргаатай тий. За, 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 одоо аргагүй юм байна. За, одоо та нар хэд хийдсэн бол одоо буцаад аа гэх юм. Ойлгож хэллээ одоо. Тэ бүтэн сая анхнасаа дургүй байсан гэж яасан. Тэгэл үнэн хэрэгтээ анхнасаа л би дургүй байсан. Асуу, тэр манай эцсийн тэр юмыг айдарч хий. Син нөтэн шаалаад. Аа, бүтэхгүй энэ нэг юм. Яаж чам хамгийн том медалийг нь авчихсан байх юм тий. Сайн байна уу? Болтоо байна, буугаа доош нь болов. За, зуучлаарай. Чамтай тоглох зов алга. Ач медаль авах хэрэгтэй. Юм бацкана. Ер нь эцээ эц чи яа. Шууд хагсан надтай. Аа за за энэ хоёр яваад ирлээ. Энд ихтэй иймэрхүү газар амьдэрдэг хүмүүс машингүй бол хэцүү бах те. Тин те. А 6 цаг болж байна. 6 хүртэл юм шиг уу болж таа. Одоо 7 цагт хам шиг болж шүү дээ би. Тийм тийм. 1 2 3 4 4 сонголт байгаа юм байна. Тийм. Наадхан дээр чи нэлээ явах юм дээ би. Аа, артлын картууд нэлээд нэв би. Аха. Артлын картууд нь сонголтуудыг харуулж өгдөг юм лээ. Аа, хартсан. Нөгөө нэг юм нь яаж байгаа медалийг 100 га яваад байгаа юм байна. Хэрхэн медалийг нэх вэ? Үртэс цацаад л болоо. Тариа бодоц цаллаа юм шиг. Тий, тий. Амар хатас төгцсөн үү? Миний амнаас яа тийм уу нуу. Тийм аастай би. Тийм байт, тийм байт, тийм байт. Амар бол сонголтоо. Аа, аймаа юм амар гоё хэлцээ. Угасаа л ухаантай юм биш үуч яриад байгаа юм би. Аа. Гэж үхэлээ. Хаа зү биширдэг хүн юм биш. Гүйч байгааг нараа би. Бэбийн дуртай хүн байна да. Гүлт мүлт. Оо. Оо, папа л юм байна л та. За, папагийн медаль наваа явцсан ч бас зүйл юм л та. Ээ. Папа нь хүчгүй болж дээ. Оо, за хойлоо. Папа хилэн гарцсан баг юм байна. За. За. Оо. Эний жоохон гуугаар ядарчлаа зайлал. За, аа бас гэр орно аа. Төвч ухаантайгаа. А тийм дээ шүү дээ. Тэр гэлцээ тарж байна уу? Аа, за онхон дээ. Аа, за нохоогоо дуудна гэж. За, зөв их. Нохооных нь хөшөөн шүү дээ. Харин тийм л хөөх. За, бид над юм уу та онголоо, онголох юм уу та сайхан онголоо. Ү ийм газартай. За. За, нэг хүсэн. Memories. Оо, энтэн нэг үе хөвгдсэн юм шүү дээ. Тэгээ хөл тоглолт хөрх хамт тоглохгүй л хөл хүмүүс даав нь болох л амар мундаг амт чинь нөө ихэмсэг соёлтой хүмүүс болох л хөөхтэй муу навшийн ард ирээдтэй нийлэхгүй навшийн нөө.
Энэ хоёрыг яаж гисэн гэж өстө бодсонгүй. Тийм тий. Энийг газар үссэн юм биш тийм хоёр ч юм. За онгол гараа бэ бэ. За тийм гот шар өстэй хүн чинь энэ чинь юм ахгүй шүү дээ тий. Аа. Онголохгүй юм. Аа. Лоо онголох чинь надад. Аа, эхлээд эндээсээ заавал хөөж гарах хэрэгтэй маань л да. Аа, та тэтэ. Тэгж ч онголох юм шиг. Энэ шар өстэй хүнийх нь нөө. А дахиад тэрүүгээр тоглох юм байна да тий. Аа. Дээш их бүхлээр ядарч бодрала гөрх. За. За энэ дотор л байгаа юм. Хаа наагийн хойлоо мэдчихэж байгаа. Тэгтээ за за энэ л хэлсэн юм шиг. Агу тэр шүү дээ. За за. Тэр хэнийх юм болоо? Энэ бэбигийнх нь. Бэбигийнх нь. Оо энэ өхнөрийнх нь зурсан зураг шүү дээ. Тийм үү? Биш би фэш хардаа. Бэбигийн сүүлийнх нь энд исэн биш. Харин тийм ээ. Тэгэхээр бэбигээр дахиад тоглох нь. Аха, бэбигээр дахиад нэг тоглох нь. Тэгтээ тоглох албагүй бахад айгуул зөвөр энийг аал болчих болох байхаа. Аха. Тэгэхээр Оо, тэр гүүж байгааг хажуунаас нь хартаа. Тэр За зөөр хийх юм алга бий нохоогоо дуудлаа. Ошуу буутах юм шинэ. Долир юм. Чат бэ бүрө бодог болох уу? Хайл эсвэл үечж болох нь ингээд тоглоомоо тусахч байгаа тамис хэлт нь ингээд бичлэг ихгүй зүгээр ингээд хамгийн юмнуудыг ингээд биелүүлээд тэгснийхаа дараа хамгийн сүлт нь ингээд ийм ийм юм ингээд олсон гэдгийг харуулж байгаа юм байна. Яг нөө нэг энэ бас үдсэж байгаа хүмүүст амар сонирхолтой байх хөлөө бас яач дөө чатгаат гараа бүгд юм хийч дөө. Намаг дээс юм ийсе тоглодгоо магадгүй тоглоомоо 100% дуусахгүй юм уу гэдэг гэдэг харж гинүү таа. Хин тэгсэн. Тэгээд өгд юм аа. За энэ талаа. Тэгээд өгд юм аа гэлээ. Би та холбоно. Иш хөрх юм нэг юм. Долир юм аа. Одоо боотсэ. Оо, хамаг алим анагач. Алим бодоодох юм ангарчсан. Энэ нөгөөдгөн чийш нөгөөдөө. Нохоогоо дуудахгүй юм уу би? Энэ хааш тоттай байл. Төрөн кол дог гэж байсан. Одоо их зөвхөн шүүтэж байна. Тэгэж уурч энэ. Бачлаа наад гарч явах юм бол нэг л төгсгөлтэй юм шүү. Яг угаасаа нөө нэг ингэж төгсөх гээд юм гэж үү? Тэг ингэж төгсгөж үзэх байхад та эхлээд байгаасан. Тэр манай ер чинь ч тоглоод шүү. Бачлаа. Одоо наа чи би хоогоо дууд. Манай үд чинь хот хот тоглоод байгаа шүү. Тийм шүү дээ. Тийм. Ашиг чи. Оо наад. Хүүхдээ зүгээр л. Яах гээд чи. Маш. Бэр бист яг мундаг сэтгэсэн сая. Аа. А энэ гот нөгөө хүүхдээ нөгөө нэг яах. Доош болох нь болчих жоо юм шүү дээ. Аа. Оо тэгсэн чи хоёул ингэж хоопгүй аа. Оо муу нохо, муу нохо. Ойл хамгийн түрүүнд дуудах хэрэгтэйсэн юм биш үү? Мэби. Дараа чинь ахихаасаа ойлоо. Уусаа нөх нь штэ. Тэрнээс ойлоо. За ингээл нөгөө трэжеди чинь энэ ч болно штэ. Тэ? Аа. Ингээд уусаа дуусаа. За тийм гот юу өөрчлөгдөв? За хүүхнэр тоглоно, бэбигээр тоглоно. Орч нөгөө юу нүд аав штэ. Юу нүд аав? Memory нүд аав штэ. Тин тэ? За. За. Ойлгомжтой. Онн гэдэг хүн болгом мэдчихэж байгаа. Hello darkness my old friend. I've come to talk with you again because a vision softly creeping left its seeds while I was sleeping. Асуулт нь өвөөгөө суулж энэ хоёр яаж өгөхгүй гэдэг сайн байна. Тийм тий. Ер нь л сонирхолтой тоглоом байна. За. Ягаад энийг хүмүүс тоглоогүй юм бол? Дракута. Загнаад. Ер нь юм уу? Хасаа. Тэв ч гэсэн нэг сонирхдаг байхгүй юу? Ягаад? Анхаасаа нэг сонирхж байгаагүй болохоор дээд чигээр нь хайцсан. Аа. Ер нь тохолж ямар юм байна. Тэр одоо анчнанд чод нөгөө хисторига цоглуулад. Аа. Зачид тэр эзэнлүүгөө яваа баяртай. Аа, тэгч тэр. Оо. Байт, дараатай зүгээр.
чамтай тоглохгүй юм тэнийг нохоо. Аа угаасаа чи царам уу та. Анхаасаа чи бас надад бас таалагдаагүй ба. Атаа энэ болсон. За тэгээ өдрөө яаж дуусгад юм бол заавал тэгж эндинг гэж дуусгах юм байна. Тийм л юм байлаа. За энэ дотор аа нохоо нэг. Хоолных нь идэр мэдэр нь хоёр маяг. Тийм тий. За. Тэгэхээр хөл болсон. Хориг олох хэрэгтэй юм байна. Тэгэхээр нэг хүний тав тэгээд өрөө үнтэй л юм байна. Аа. Ингээд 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 яваад гүсэн. Тэг өөр хэмт ингээд анцар үлдсэн байна шүү дээ. Тэг өвөн зэтгэл санаагаар одоо ингээд явах гад тэр нэг кайт байтыг нэсгэж зааж байна. За дуусахгүй. Тэр онгоос нь нөгөө газар руу дахин нэг яваад гүсэн. Эмиг ажид. Ямар онгоос нь газар руу бэ? Ийш шүү дахиад. Энэ нэсэг рүү. Аа, одоо аа ойлголоо би ойлголоо. Яа нэгж ойлголоо гэх юм аа. За. Одоо олсон авах юм байна. Ягаад? Одоо олсон авангууд хүүхэд нь өөдөө тоглож байгаа нохон суул болчихно шүү дээ. Тэгин гууд нохоо эзэн дуудан гууд нохон эзнийхээ үгэнд орох нь шүү дээ. А тэгтээ хүүхэн уяаг болчихно шүү дээ. Тэрийг одоо энийг очно болчих л таам да. Яа, юугаараа тосгоноор уяах байх үү? Тийм ээ. За юу гэсэн анчинга гаргахыг тоглоомоос. Би ч гэдэг анчингийнхаа тэгээд бас нөгөө дурсамжуудыг бүгднийг цуглуулахгүй юм уу? Тэг нь шүү. Нилийн байшин дотор нилийг за за боломжтой. Скип. Скип баг. Чи хит тутач уу? Одоо 3 тутаа. Аа, бүр жоохносоо энд амьдэрдэг байсан юм байна шүү дээ. Тийм байх тий. Тий, эдгээр бүгдээрээ жоохносоо энд амьдэрчихээд байсан юм байна шүү дээ. Тэгээд энэ зайл жоохносоо энд амьдэрчээд том болоо заа заа энэ ч хот газар юм даа явж байгаа юм шүү. Тэгтээ амир сайд энэ тий. Заац яв яв. Ажиллаа зүгээр л л та. Аа за за одоо тэгэн гутаа анчингараа орно. Анчингараа нохоод удаж үтсэн. Hello darkness my old friend. I've come to talk with you again. Because a vision softly creeping left its seeds while I was sleeping. Хэдэн нохоод уу? I see. Тэгээд дахин дахин давтаж болдог болохоос тест дараагийн үнсгэлд очих юм байна. Хатан ч өөрч шийдэж байна. Тэр. А тэгээд шууд тийш. А тэгэхээр чи харин тийм болохгүй бид. Одоо нохоогоо энэ үүрэн дээр нь дуудчих. Ямар үүрэн дээр нь? За за энэ жишээлэл нохоогоо дуудчих. Тэгвэл үүрэн тийш байгаа шүү дээ. Энэ үрэн дээр л шуу өрчөнгөт моёр олчод байгаа байхгүй. Эм моёро? Аа, урталтаа модтаа юм шүү дээ үнэ. А энэ ч нохоод олчихсон шүү дээ. Нохоод очихгүй гэж юм бэ? Энд тоочлоо.
За бод. Аа, за. Тэгээ нэг шуун жоохон жоохноор өөрлөг ойртоод байгаа шүү дээ. Энд ч бас нохоо дуучилчихгүй. За тэр гол нохоо энд байгаа. Бууд ч гол шуун нэш орохгүй. Цаашаа тийш яваад. Доотлолтой зург. За за. Нохоо. Хоо. Ахаа. За. Тийш орчихоо. За тэр гол бараг дуурдах шаардлага байна уу? Бууд ч гол та хашин их натглаж явах юм шиг бараг иш яаж яах вэ? Иш тэрийг л онголдож явах ёсоо байхгүй юм тий. Энийг онголдох ёсоо. Өөр тийш өөр алюминий мод алга тий. За алюминий мод хийж явах юм тийм үү? Ань тий. За бодод үцгүү. За бодод үцгээ. Let's go. Аа, сунтаа байна шүү дээ нараа. Юу сунтаа? Доор нь сунтаа татсан юм байна. Хаш явчих вэ? Аа, өөр чи шал өөр чи явчихсан. За. За, тийм бол ийшээ гол нь яаж гарах юм? За, шууд буудчих болох юм байна. Тийм бол тийм бол тийшээ нисэх واخа да. Тийшээ нисэх واخа да. Тинч нөхөө болчих юм. Тэг тэг. Нэшэ. Яа, нүдгүй нөхөө юм аа. Нилийн ухаан шаардж байна. Шууд ташаа гадааш бууд. Оо, аа, альгүй нэг юм болчихж байгаа юм шиг. Оо. Одоо энэ чинь бүхэл бүтэн шинэ арай нэмэгдэж байна шүү дээ. Бэнтсэн үү? Nice. Бэнтсэн үү? Батарцсан үү? Thank you. За, тэгэж гисэн энүүгөр өөр. А байж та би. Энүүгөр хоёул хотоороо тэнэг юм шүү дээ. Аа. Тэнэд юу өнө үзэл та. Аа нэг бай санаа дурсамжууд байна уу үзэл та. За. Маш хоёрдугын очлоо. Аа, ингээ антгарсан юм байна. Заав нь ингээл хүүхдээ ингээл андаа ингээл чирэл явдаг л байсан байна л. За, наа ч бас өвөн их байгаа юм шиг байна. Тийм байна. Аа, за, ингээл автага бүр заам авах юм байна. Унгаадо. За, ингээл болоо мэн те. Би дээшээ гараад үзчихсэн. Тэгээр явах гэж байгаа байхгүй. За, толгоогоо ажиллуулцгаая. За, мангар олон модтой. За, энийг буудан гут шуу хайчихгүй. Тэрийг нь яаж мэдчих болох юм бэ? За, за, юу ч тийшэл явуулмаар байгаа юм шиг байна шүү дээ. Бодвол. Оо, тийм дахиад нэг дурсан юм жаа. Нэг нь эндээ сонголох уу? Наа чи хиний дурсан юм жий? Аа, бэбитэн зориулаад аахгүй. За, энэ бол шар өстэй өхний дурсан юм жий. Аа, беби иш орж ирж, энийг нээж үгжиж манаа он тэр дурсан жий авах юм байна. Тэр хоёлаа бүр анхнаасаа шар өстэй өхнөр дими тоглолцсон байна. Бүр нэг сумаар хоёр тула бодчих байсан байна. Тийм тий. За, беби ло энийг онголгож өгөх юм байна. За, ийш ороод. Аа, за, заавч юм шуугаар хэлээд яаж ийж. За, шууг ийш нисгмээр байгаа. Тэгэхээр нохоогоо тэр цаадлын модон дээр тавьчих. Энд дээр тавьчих. Үгүй ээ. За, овч дээш тэхэ зам шүү. Тийш юм. Хо. Бид нэр зам боллоо. Оо, дахиад бат. Энэ бацканы хийх юм амар их байна. Тэгвэл гот буудан гот бодвол ийш нисэхэд тэгвэл гот нохоогоо энд тавьж агаад. Аа.
За бод та. Суман дуустал та. Тий, тий. Хаблабалабалабала. За ишо. Ритр, come on. Алуу, алуу, алуу. О, тэр ара. А, тэр ч үгүйс бутлаас. Аха. Алив чи нэш. Ана хоо хүн за тэн бол хажилт таар. А, ийш орчих жан. Эндээс буудан гот. Тийш буцаа явуул. Явуулчих гонд бол энэ ч нохоо гавчтай. Аха. О, болдгүй юмш. За, тэгэхээр өөр хэлбэл шоу ийш ирэхгүй гэсэн. Аха. Чинес. За, зүгээр буудаж хайш явах юм. Бич тэ бид нэг чинь ийш бодч юм уу? Тийш очих юм шиг байна. Тийш очих юм шиг байна. Ийш бодч юм уу? Буцаад тийш очих байх. Тэр бол нохоогоо энэ ч тавьж байгаа. Тийш бодч юм уу? Тэр тийш очих юм шиг байна. Гэрэлтээ тэг. А то нохоо хүн бод тийш яваад байгаа. Тэгвэл бод энэ ч нохоогоо тавьж байгаа. Одоо тийч үгүй одоо би одоо ийш явах гэж байна. Ийш очих гэж байна. Ин гэрэлтэ. Аа наа ч юм байна, наа ч юм байна. Аа ингэж гэрэлтэж айси. Ингэтийн биш үү, тэ? Эсвэл зүгээр аа үгүй мэдэ. Тэгээд хажилт нь очих гэж байна. Тийм ч тийш очих. Тийш очих нь, тийш очих нь. Нохоо зайлар очив. Дээш бол найзгаа авна. Нойс. За энэ бүр өстө жинхэнэ. Гарах гарцгүй болонд орлоо доо. За угын тухад болчлахгүй юм байна. За би бод бод. Бод ч үгүй буцаад ишигээ хэсэж болов. Яах вэ? За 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 бод. Аха. Ингээч чи. Оо. Хоол гэж утсан юм биш бэби. За тэгэхээр ингээд тийш орчих юм биш. За ингээд nobody dies. О тэгээд энэ хараа би хотынх нь хоёр дахь олсон. Ой. Йоо. Да энэ өгсөн ч яах вэ? Өгсөнгөө. Шаа нот төрчихсэн. Юу адстаа зүйл юм өмнө өгчтэй. Өгчтэйг байна аваад. За нэг төгсгөл. Хоёр төгсгөл гараад ирлээ бэ. За одоо тэгвэл бэбигэр очиод бүгднгийн нэг ээ. Саний газар нугаса яах вэ? Яах вэ? Анчангаа дахиж ирэх байхаа. Тэр медалийн авч л тарах. Яа тран царайг нь арав бүрэн сайн хөрх юм дүр үзэж байна. Бэбигэр ийш ирээд өөтэйг хамт тасчих хэрэгтэй байх та. Аа. Аа. Тэ тэ тэ. Тэ тэ тэ. Юу зэгцэндээ орж эхэлж байна да. Аа, үүрийг нь ингээд аа, угаасаа зүв юм бэ. Гиш нөө санитар өвс рүү бухад руу ундаг угаасаа зүв юм бэ. Дотор талаас нь хаалга нь энэ хаацсан байсан юм байна. Энэ дотор үүр нь байна. Тэнгод одоо хойлоо хаалга нээгээд өчөж байгаа байхгүй нөгөөдөө.
том хотод ганцхан осон юм чиж бохоо. За энэ ч яа хүүхд юм ба. Аа. Сүүлийнх нь үлээ бэ? Үгүй ээ, хүүхэд 3 дот тоо. Аа. Өнө дөрөв хоёр. Аа, энэ хоёр ч бас уулын сайн найзууд юм ба шээ. Тийм байх тий, тэгээд энэ нь болохоор хот явж байгаа юм байна. Энэ хотын хүсэлтэй юм бах та. Хот руу нүүж байгаа юм байна. Тийм ээ. За. Энэ доош мангар хурдан гэдэг юм. Ишээ. Ишээ. Тийш юм бах. Мхм. Дээр дахин гэсэн. Тэгээ хүүхний гоор дуусчихлаа. За, нүүн гэсэн дээдлээ. Нохоог нь араа. Энэ олсороо энийг баг аврах юм шүү. Нохоо нөгөөд оруулах гээх шүү. Бэбигээр нохоог нь аваа явах юм шүү. Тэгээ дараа нь энэ үржээд олсороо аврах юм шүү. Үгүй. Оо, бүр хөрмөө айц. Энэ амар сайд юм уу? Ганди мооч. Тэр. За, тэгээ машина бэхлээд ямарч явах юм байна. Юу тэр нэг вэ? Нөө үлдсэн юм байна. Тоглоом тусгаад тун төгөж гин. Нэг заавал нүүдлээс л орох хэрэгтэй. Оо, хажууд нь суудаг байсан юм байна шүү дээ. Тийм байх тий. Гургуус өргөцтэй. Тий, тий. Оо, хань хүрээд ирлээ шүү дээ. Аа, тий. Одоо тийм гол ягаад өвөөс төгс нь гарч ирнэ. За, энэ л бэбигийн хүлээж авсан зүйл. Одоо тийм гол ихнийхэн зургийг нь гарч ирнэ. What? Why we? Одоо гарч ирж штеп би. Гэхдээ тэгтээ нурангаас болоод өгчлээ штеп тэгэхэд. Оо нохоо наачаад. Оо нохоо нуранга. Оо. Бэби нохоод тоглох хэрэгтэй юм байна. Эсвэл миний бодлоор тэр хаал нь онголгоцсон шүү дээ. Одоо энэ доош унах шаардлагагүй. Тэгэхээр үтрэв бэ? Авийнхан сүудэр доор гинэ. Юу? Achievement. За. За энэ ойлгомжтой гэсэн. Ус жоо уйдгартал байсан байна те. За зам. Оо тэгээ зайлал өнгөрөөд өгсөн. Тийм ээ те. Тэгээд алдарт амчин болсон юм байна. Тэгэл. Одоо тийм амар нөгөө өндөр хүлээцтэй хүүхдээ өсгөцсөн болохоор өнгөрөхтөн тэгэл одоо авийнхаа хүснээр одоо амьдрал гэсэн байдлаар. Тийм ээ. За өдрийг нь дуусгах юм дээ. Аа, толгой дотор асуудад ингэж би яг ингэ хүүхч чиг нэг хоорондоо гоё тоглож юм да. Тийм тий.
Оо нөгөө ер нь ингэж хэлдэг. За өөр нэг энд нэг оо тэгтээ нохоо нараас нь дагсан хөвөр ах юм болоо. Хараатах. За энэ. За энэ гур юу болчих вэ? Powers combine. А за. Nice. За өвөөг ягаад алуурч юм болохыг харцгаа. Оо. Нара би. Оо. Анхнаас л таалагдахгүйсэн ингэж хэсгээсэн. Таалагдахгүй стил. Thank you. Яач thank you. За нуранг нь байхгүй болсон. За. За за бүх зүйл сайхан болж байна. Харагдахгүй мэн. Өөгөр өөрөөр нь тоглож мэдэх юм байна.